Сайн байцгаана уу? Шинжлэх ухааны таны мэдхүйн од мөндөр сувг уран зохиол тайртай үзэг сонсогчдод сайн сайхны хүсэн мэдчилж байна. Цэнгэл баяр миний бэлтгэн хүргэдэг дэлхийн шилдэг 50 өгүүлэг нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр сувг, NTV телевиз, од мөндөр радио 83.307 долгионоор хүрдэг. Энэ дугаарын хамтран ажиллагчаар төмөр замын гармын аюулгүй байдлыг хангах ажлын хүрээнд төр зогс бүү яар нөлөөллийн аяныг зарлаж байгаа Улаанбаатар төмөр зам за мөн итгэл даах герман чанар хэд их ажиллаж байна. За өнөөдөр бүгдээрээ хамтдаа 3 өгүүлэлт сонсно. За тэгээд сайхан хавар болж байна. 97 цаг болж байна. За яг нэг тийм биедээ хайраа илчилж чадаагүй сэтгэлдээ нууж байгаа хоёр хосны маш сонирн байдлаар бичигдсэн нэг өгүүлэлэг. За тэгээд хүний сайхан сэтгэл, хайр дурлал, гэр бүлийн үнцнийг харуулсан нэг өгүүлэлэг, за мөн хүний шунлыг харуулсан нэг өгүүлэлэг гэх юм 3 өгүүлэлгийг хамтдаа сонсноо. Зохиолч Сомерсет Моим өдрийн зоог өгүүлэлэг. Логдолмын орчуулгаар. Би тэрнийг нэг жүжигэн дээр олж харсан хагаад над руу дөхснийх нь хариу жүжигийн завсарлагаанаар дөхөж очоод дэрэгдэн суусан юм. Энэ эмэгтэйтэй сүүлд уулзнаас хойш он удаан байснаас хэн нэг нь надад нэрийн дурслаа гэхэд би тэрнийг бараг танихааргүй болсон байв. Харин тэр надтай тунч хөхөн хөгжүүн мэндэлсэн юм. Хөөшөө, анх танилцсанаас хойш олон жил өнгөрсөн байж тээ. Цаг хугацаа ямар хурдан юм бэ? Бүгдээрээ одоо залуу зандан болохосоо нэгэнт өнгөрчтэй. Чи надтай анх уулзаж байсан үеэ санаж байгаа үсттэй. Чи яагаад намайг өдрийн зоогонд урьсан та? Би санаж байна гэж юу? Тийм ээ. Тэр бол 20 жилийн тэртех миний Парист амьдарч байсан үе юм л та. Би оршуулгын газар руу хандсан латин дүүрэг жижигхэн орон сууцанд амьдардаг. Би сэтгэлээ зогоохтуудыг жаахан мөнгө арай хийж олж амь зуудаг байсан юм. Харин энэ эмэгтэй миний нэг номыг уншсан гэд над руу захидал бичсэн юм. Тэрэнд би талархлаа илэрхийлэн хариу бичсэн бөгөөд удалгүй тэрнээс Парисаар дайран өнгөрнөө. Надтай ярилцахыг хүсэж байна. Гэхдээ цаг бага байгаа тул дараагийн пүрэв гарагтал цаг зав гаргах боломжтой. Одоогоор Люксембургт өглөг өнгөрөөж байна. Харин өөрийн хүрээд ирэхэд Поятын зоогийн газарт багахан зоог барихгүй үз гэсэн утгатай өөр нэгэн захидал надад явуулсан юм. Поят бол Францын Сенатын гишүүдийн зоог барьдаг. Миний хизээж очно гэж бодож байгаагүй тийм л зоогийн газар байлаа л та. Гэсэн ч би баярлаж хөөрсний дээр эмэгтэй хүнд үгүй гэж хэлж сураагүй дэндүү залуухан байж. Яг уу маш цөөхөн ирчүүдэл энэ занг өтөл насандаа сурдаг. Тэр цагт хэлсэн үг нь эмэгтэйчүүдэд ямар ч хүч нөлөөгүй болсон байдгийг хэлэх хэрэгтэй байх. Надад бүтэн сар хэмнэж хэрэглэх 8хан франк л байлаа. Гэтэл дундаж зоог 15 франкт багтана шүү дээ. Ингээд би 2-7 хоног кофе уухгүй болох юм байна гэж шийдэв. Загтлаар харилцагч танилдаа би пүрэв гаригийн 12 хагаст Поятын зоогийн газарт уулзъя гэсэн хариу бичсэн юм. Өнөөх эмэгтэй миний төсөөлсөн шиг залуухан харагдаагүй бөгөөд үнэндээ дур булаам гэхээсээ илүү ердийн 40 настай эмэгтэй шиг. Яг сайхан нас л та. Гэхдээ анхны харцаар гинтийн гайхамтаашаал төрүүлэхэргүй нас шүү дээ. Байх ёстойгоосоо яагаад ч юм хамаагүй том цагаан бүр илүү олон шүдтэй юм шиг надад санагдсан юм. Тэр эмэгтэй тунч яриа хөөрөөтэй угаасаа ч надтай ярилцахыг зорьсон болохоор би яриаг нь анхааралтай чагнахад бие бэлдсэн байв. Харин хоолны цэсийг хараад үн ханш нь миний бодсноос хавьгүй өндөр байсанд би бүр цочирдож орхисон юм. Гэсэн ч зочин эмэгтэй маань өөрийгөө өдрийн зоогонд бараг л юу ч иддэггүй гэж тайвшруулсаар л байлаа. Өө, ингэж хэлэх хэрэггүй дээ гэж миний ээлдэг загнасныг яана. Юу л да, би нэгээс илүү юм иддэггүй маа. Хүмүүс даанч их иддэг болчихож би нэг жаахан загсал идчихье. Жижигхэн яргаа загас ч юм уу? Яргаа загас удаагүй, гараад удаагүй жилийн ихэн байсан юм. Хэдий хоолны цэсэн дээр байгаагүй ч зөөгчөөс юутай ч гэсэн яргаа байгаа үгүйг нь асууж орхив. Гэтэл сайхан яргаа загас дөнгөж саяхан ирсэн. Яргаа хүлээж авсан эхний өдөр нь болж таарлаа. Ингээд би зочиндоо яргаа загсцын захиалав. Харин зөөгч загас болох зуур ямар нэг юм авах уу гэж асууж байна. Үгүй дээ гэж бүсгүй хариулснаа.
Би нэгээс илүү юм идэггүй маа. Гэхдээ яг нэг жаахан төрс байвал болно. Төрснээс би бүр хизээч татгалзахгүй шүү гэж хэлв. Миний зүрх ёгхих нь мэдрэгдэв. Төрс авах чадалгүйгээ би мэдэж байсан ч тэрнийгээ зочиндоо хэлж зүрхэлсэнгүй. Ингээд төрс авчрахыг зөөгчөөс хүслээ. Харин өөртөө цэсэн дээр хамгийн хямдхан хоол болох хоньны махтай шүл захиалав. Гэтэл зочин маань Яна, мах идэгч бас нэг сайн юм биш дээ. Хоньны мах шиг хүнд хоол идчихэд яаж ажил хийх юм болж байна? Ходоод гидсээ дүүргэх тун чаягүй дээ. Удалгүй уух зүйлийн тухай яриа эхэлвэ. Би өдрийн зоогондоо бүр юу ч уудаг юм а гэж тэр хэлв. Харин би ч гэсэн гэж уулгамж гэх чин дуугартал. Гэхдээ гэхдээ яах вэ? Цагаан дарсыг эс тооцвол шүү дээ гэж яг л намайг юу ч хэлээгүй оётой мэдэгдхэн тэр. Франц цагаан дарс маш зөөлөн хоолны шингэцэд сайн шүү. Ааха. За тэгвэл юу авах вэ? Гэж би аль болох ээлдэг хэрнээ тэгтлээч бас найр тавьсангүй шинжтэй асуув. Тэр миний өдөөс том цагаан шүдээ яралзуулан инээмсэглэснэ. Юу л та? Эмч маань намайг ориглон дарсал ууж байгаарай гэсэн гэхин тэр. Тэрхэн мөчөд би бараг л хувхаа цайсан байхаа. Тэгээд арга буюу хагас шил ориглон дарс захиалахдаа намайг ориглон дарс ууж болохгүй гэж эмч минь зөвлөсөн хэмээн ярианыхаа завсар хавчуулаадах. Яна тэгээ чи юу уух юм? Юу усал уучих? Тэр төрсөө бас яргаа загсаа идэв. Ингээд баяр хөөртөө нараггүй дүрслэх урлаг уран зохиол хөгжмийн тухай яриад илгэв. Би харин хэр их төлбөр гарах болоо гэхээс өөр юм бодсонгүй. Харин хоньны махта шүл маань ирэхэд тэр дахиад л намайг ятгах гарав. Нилээд хүнд зоог барьдгийг чинь би мэдээд авлаа. Их том алдаа шүү. Гү чи над шиг ганц л юм идэж байл да. Тэгвэл би чинь хичнээн сайхан хөнгөрнө гэж. Би энэс өөр юм чи идэхгүй л дээ. Намайг ингэж хэлэхдээ зэрэгцээд зөөгч дахиад л хоолны зэс бариад хүрээд ирлээ. Зочин маань тэрэн рүү дөхөв. Куку, би ч гэсэн өдрийн хоол бараг л иддэггүй юм. Маш жаахныг иддгийн. Илүү гарахгүй шүү. Яахав тэ нэг юм ярианы хачир төдийл юм иддэг гэхүүтэй. Гэхдээ аврах том хэрээнүүд ногооноос жаахан байвал буцахгүй шүү. Хэрээнүүд амсахгүйгээр Парисаас явбал ястаа харамсмаар. Миний зүрх дахиад л ширхэх шиг болов. Хэрээнүүд гих тэр нарийн ногоог би дэлгүүрт өчнөө олоодаа харж байсан болохоор хичнээн үнтэйг нь би мэднэ. Харах болгондоо л миний арааны ишвэлс асгардгийн. Ёо. Энэ хадагтай танад том хэрээнүүд байгаа болов уу гэж байна. Гэж би зөөгчөөс асуулаа. Тэрнийг байхгүй гэд хэлчихээсэй гэж би хичнээн хүссэн гэж. Гэтэл зөөгч залуу нүрээ байдгаараа мурчилган инээмсэглэж бараг л хэрэгт дуртай өнгөөр маш том бүр урт сайхан гайхмаар гоё хэрээнүүд байгаа шүү гэхин тэр. Зочин маань би ч яг цатгалан байна л да. Гэхдээ нэг жаахан хэрээнүүднээс татгалзахгүй гэж санаа алдан хэлв. За ингээд хэрээнүүдийн би дуртай дургуй захиалав. Хүй, чи өөрөө идэхгүй юм уу? Гү. Би хэрээнүүд иддэггүй юм. Үе дургуй хүмүүс нэрээ байдаг шүү. Үнэн дээр их мах идээд амтлах чадвараа алдаж байгаа чинь тэр шүү дээ. Бид хэрээнүүд болохыг хүлээж суулаа. Бачуурал сандрал минь намайг баглаж авах шиг болов. Сарын үлдсэн хугацааг яаж шуухан өнгөрөөндөө гэж санаа зовхоосоо илүүтэй зоогийн газрын төлбөрийг яаж төлнө гэхээс бүр ч их шаналлаа. 10 франк сох дутаад зочноо царайчлах болвол би яана. Тэгвэл хичнээн эвгүй байдалд орох болоо. Би өөртөө яг хичнээн франк байгааг яг таг мэдчихсэн болохоор хоолны нийт төлбөр бодсноос минь илүү гарч гэмээн халаасандаа гараа шургуулад учиргүй уран сайхны хэтрүүлэг үзүүлж мөнгөө суйлуулчихчээ гэж орилж хашхиръя гэхээс өөр юм бодогдсонгүй. Зочин эмэгтэй маань ч бас хангалттай мөнгөгүй явна гэвэл бүр хачин жигтэй юм болох байх та. Тэгхийн бол би бугуун цагаа үлдээгээд дараа эргэж ирээ төлөе гэхээс өөр сонголтгүй болох үз. Ингээд хэрээнүүд ирлээ. Маш том, шүүслэг, амттай сайхан харагдаж байна.
Аимшигтай эмэгтэй хэрээнүүднээс аваад л том томоор нь амандаа өмхлөн яаж зажилж байгааг нь харах зураа би айл болох ээлдгээр Балканы орнуудад болж байгаа явдлын талаар хачирхан ярив. Эмэгтэй арай гэж идэж дууслаа. Кофе уух уу гэж би асуув. Тэгээ. Жаахан зайрмаг кофе тавьчихъя. За энэ үед би бараг л цагаандаа гарч өөртөө кофе зочиндоо зайрмаг кофе захиаллаа. Гэтэл тэр зайрмагаа идэж байхдаа би нэг юмд хөдөлбөргүй итгэдэг юм. Хүн хоол идснийхээ дараа нэг дахиад жаахан юм идэх зай үлдэх хэрэгтэй. Юу та цадаагүй юм уу? Гү би цадсан. Үгүй угаасаа ч өдрийн хоолндоо би нэг их юм иддэггүй. Өглөөдөө аяг кофе уучгаад шууд л оройн хоол иддэг. Харин өдрийн хоолнд нэгээс илүү юм иддэггүй шүү. Би зүгээр л танд гэж хэлээд байгаа юм л да. Тийм үү. За тэгсэн тун ч онцгүй юм боллоо. Бидний кофегоо хүлээж байх зур ахлах зөөгч нүүрэндээ худал инээмсэглэл тодруулсаар сакс дүүрэн том тоор жимс барьсаар дөхөөд ирвэ. Гүй яг л гинэн итгэмтгий охины хацар шиг улаа бутарсан Итали нутгийн үзэмж баян өнгө зүсийг санагдуулам тийм л тоор байлаа. Гэтэл тоор жимсний улирал биш байсан шүү дээ. Хичнээн үн өртөгтэйг нь ёстой бурхан мэдэх биз. Гэтэл хэдхэн хормын дараа зочин маань яриан завсраараа нэг тоор жимс хэв нэг шүүрээд авчихв. Хөөе, чи гидэж хотоодоо баахан махаар дүүрэгчсэн юм чинь дахиад юм идэж чадахгүй байхаа. Харин хөнгөн 100 шидсэн юм чинь би ганц тоор амталчихъя. Чааваста. Миний идсэн хоньны жаахан мах уу? Удалгүй төлбөрийн хуудас ирлээ. Арай ч төлөхөд ард нь надад гарын мөнгө гэж хэлэхэд хэцүү хэдхэн зоосол үлдсэн юм. Намайг зөөгчийн гарыг цайлгах 3 франк үлдээхийг өнөөх эмэгтэй хармагцаа намайг өөдгөө амтан гэж бодохыг би тэр даруй мэдэрсэн. Гэтэл миний өмнө халаасандаа сохорч зоосгүй өнгөрөх чилээсэн урт сар байгаа гэдгийг тэр яахан мэдхэвдэ. Гар барихдаа тэр над шиг бай. Өдрийн зоогонд нэгээс илүү юм идэх хэрэггүй штэ гэж үлээ. Би юу одоо хичээнэ. Үгүй би өнөө орой юм идэхгүй гэж хариулсан юмдаг. Харин зочин маань таксинд суухдаа учиргүй инээд алдаж "Хөөе, чи их инээдтэй хүн юм аа. Аргагүй шог зохиолч юм аа" гэж хэллээ. Үгүй яах вэ? Эцэст нь би хариугаа авчээ. Би өөрийгөө өсөрхүүхэн гэж уг нь боддоггүй л дээ. Гэвч өхөшгүй мөнхийн бурхад алив асуудлыг өөрсдийнхөөрөө шийдвэрлэхэд үр дүнд нь баясан хүлээж авахаас өөр яалтай билээ те. Сая таарлаа. Тэр эмэгтэй одоо 130 кг жинтэй болчихооч. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар төмөр замын гармын аюулгүй байдлыг хангах ажлын хүрээнд төр зогс бүү яар нөлөөллийн анги зарлаж байгаа Улаанбаатар төмөр зам дэмжиж ажиллаж байна. Баярлалаа. За тэгэхээр Улаанбаатар төмөр зам олон улсын төмөр замын холбоонд элсэн орсон 2013 оноос эхлээд олон улсын гармын мэдлэг дэвшлүүлэх өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Ингэхдээ төмөр замын гарман дээр гарч байгаа осол зөрчлийг бууруулах зорилгоор тээврийн эрхслийн жолооч явган зорчигчдод хандсан сурчлагаа зохион байгуулсаар ирсэн. За учир нь гэвэл галт тэрэгний яаралтай тормос хийсэн тохиолдол бүрийн цаана Улаанбаатар төмөр замд бүр маш их хохирол учирдаг юм байна. Улаанбаатар төмөр замын хэмжээнд яаралтай тормос хийсэн судалгааг бүгдээрээ сүүлийн 4 жилээр нь харъя. 2022 онд гэхэд 53 удаа 906 минут, 2023 онд гэхэд 46 удаа 786 минут, 2024 онд 52 удаа 889 минут, 25 онд гэхэд 55 удаа буюу 941 минут тус хөдөлгөөн саатаад нийтдээ бүр 61 цаг галт тэрэгний хөдөлгөөн саатуулсан ийм тохиолдол бүртгэгдсэн байна. Хэрийг хинээс олж байгаа вэ? Биднээс олж байгаа. Галт тэрэгний хөдөлгөөн тасралтгүй найдвартай байдал алдагдана гэдэг бол түлш зарцуулалтаас гадна галт тэрэгний цагийн хуваар алдагдаж араасаа цагтаа хөдлөх байсан олон галт тэрэгний хөдөлгөөн саатаад байна л гэсэн үг. Тэгэхээр Улаанбаатар төмөр зам бол олон улсын төмөр замын хамтын ажиллагааны байгууллагын гишүүн учраас өөрийн дэд бүтцээр дамжин өнгөрч байгаа өнгөрүүлэх олон улсын галт тэрэгний цагийн хуваарийг бас ягштал баримтлах тогтсон цагт багтаагаад дараагийн төмөр замд хүлээлт өгөх ийм үүрэгтэй ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ ослын шинжээч нарын дүгнэлтээр бол жолооч нарын бүр 90 гаруй хувь нь за ингээд гарч амжнаа гэд галт тэрэгний хөдөлгөөний урдуур ордгоо гэсэн ийм дүн шинжилгээ гарсан байдаг. Тэгэхээр бид
тийм төр зур хүлээж болно. Төмөр зам бол тэр галт тэрэг бол тэрийг ослын зогсолт хийхийн тулд маш их зарлага, маш их хариуцлага цаана алдагдчихж байгаа юм шүү гэдгийг бид ухамсартайгаар бодож хэсэгхэн ч гэсэн төр зогсоод хүлээж хүндэлж сурья. За ингээд энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах бол та нар маань 1919-49-с авч болж гин. За эсвэл байршил Улаанбаатар хот Баянгол дүүрэг Сүүлийн гудамж 42. За ингээд нэвтрүүлгийг дэмжиж ажиллаж байгаа төмөр замын гармын аюулгүй байдлыг хангах ажлын хүрээнд төр зогс бүү яар нөлөөллийн анги зарлаж байгаа Улаанбаатар төмөр замдаа баярлалаа. Төр зогс бүү яар. За дараагийн зохиол. За өнөөдрийн бүх өгүүлэлгүүд манай Хот мөндрийн зохиолч орчуулагч Лавдалмын орчуулгаар хүрч байгаа. Зохиолч Пит Хэмэл Шар алчуурны түүх. Лавдалмын орчуулгаар. Би одоо ярих түүхийг хэдэн жилийн өмнө Нью-Йоркийн Гринвичд танилцсан нэг охиноос сонсч байсан юм. Энэ түүх магадгүй хэдэн жил болоод л дахин шинэ янзаар яригдах тийм л нууцлаг явдлуудын нэг байх л да. Гэлээч би энийг хэзээ нэгэн цагт хаа нэгтээ болсон бодит явдлаа гэж бодох дуртай. Тэд бүгд Форт Лодердейл руу явж байсан юм. Тэд гэдэг нь 3 хүү 3 охин. Автобусандаа суухдаа тэд бүгдээрээ цаасан уутанд хавчуурахтай талах Дарсхийн бариад ард үлдсэн Нью-Йоркийн хүйтэн саарал хаврыг бодон өмнөөс нь тосон буй алтан шаргал элстэй эрэг хөвөө газар тэнгисийн тавалгааг төсөөлөн байлаа. Автобус нь Нью-Жерсигээр дайран өнгөрөх үед л тэд Вингог анзаарчээ. Залуусын урд талд суух, өнгө алдсан, таарамж муутай хөрмөмссөн тэрээр ёор хөдлөхгүй агаад тоос шороонд дарагдсан төрх царай нь жинхэнэ насын нуух мэт харагдана. Тэрээр завжныхаа дотор талыг хийж ажиллах хагаад анир гүмийн гүнд хөшөж хөлдсөн аятал байхаж. Вашингтоноос холдоод удаагүй байхад шүн дундын хэрд автобус Ховард Джонсны хоолны газар зогсон Вингогоос бус бүх зорчигч буусан юм. Тэр л ганцаараа суудалтаа шигдэн үлдсэн тул мөнөөх залуус түүнд юу тохиолдсон болоо гэж өвөр зураа ярилцаж эхэллээ. Хөөе, магадгүй байна. Тэр тэнгисийн хөлгийн ахмад байхаа. Хөөе, эсвэл байна. Эхнэрээ орхиж яваа салж байгаа нэг тийм залуу юм болов уу? Үгүй ээ, эсвэл эн чинь гэрээдээ харж байгаа ахмад зэрэгч байж болно штэ. Залуусыг буцаад автобусандаа суух үед тэдний нэг нь тэрний дэргэд сун өөрийгөө танилцуулав. Тэр охин "Сайн байна уу та? Бид Флорида явж байгаа юм. Үнэхээр сайхан газар гэж дуулсан шүү" гэж яриадлөө. Харин мөнөөхөр мартахыг хичээсэн зүйлээ гинэт санах шиг. Тийм ээ. Үнэхээр сайхан гэж аяархан дуурав. Охиныг "Аха, та дар суух уу?" гэхэд Винго инээмсэглээд лонхтойгоос нь жаахныг хүртлээ. Тэгээд охин талархсныхаа дараа ахиад л нам гүмдээ уусав. Охин ч хэсэг байзанснаа бусад дээрээ очсон бол Винго удалгүй унтаад өгсөн юм. Автобус явсаар өглөө зорчигчдыг сэрхэд автобус ахин нэг Ховард Джонсны хоолны газрын өмнө ирж зогссон байв. Энэ удаад Винго автобуснаас бун дотогш орсон юм. Өмнөх оройн тэрнтэй танилцаад амжсан өнөөх охин тэрнийг өөртөө нь болон найзуудтай нь хамт суухыг урьлаа. Нууцлаг ир тунж бүрэг ичимхий агаад далайн ирэг дээр унтаж амрах тухай хөөрөлдөх залуусын дэргэд хар кофе захиалчхаад ихэд нухацтай царайлан тамхи баагуулах аж. Зорчигчдыг автобусанд буцаж суух үед өнөөх охин дахиад л Вингогийн дэргэд суув. Харин хэдэн хормын дараа тэрээр тунж удаанаар бас ихэд шаналсан аятай амьдралаа хүрэнсэн юм. Тэрээр Нью-Йоркт сүүлийн 4 жил шоронд хоригджээ. Харин одоо бол харж яваа нэг нь. Та гэр бүлтэй юу? Мэдхгүй гинэ. Би шоронд байхдаа
Эхнэр лүгээ захиа бичсэн юм л та. Удаан хугацаагаар эзгүй байх нэ. Хэрвээ энэ амьдрал хэцүү бэрх байх юм бол хүүхдүүд маань олон юм асуу шалгаагаад байх юм бол тэгээд тэр нь дааж давшгүй хүнд тусах юм бол намайг зүгээр мартчихж болно шүү гэж би бичсэн. Тэгвэл би ойлгоно. Ер нь өөр эр хүнтэй бол гэж эхнэртээ хэлсэн хэргэлтэй. Тэр маань маш сайхан эмэгтэй. Тэгээд л би намайг март. Бас над руу заавал хариу бичих гэсний хэрэггүй гэж хэлсэн. Үнэхээр ч хариу бичээгүй л дээ. 3 жил хагас над руу захидал явуулаагүй юм. Тэгээд та яасныг мэдээгүй ээж одоо гэрлүүгээ явж байгаа юм уу? Тийм ээ. Би түрүү 7 хоногт суллагдхаа баттай мэдмэгцээ эхнэртээ дахиад захидал бичсэн. Бид Джексонвиллийн наахан Брансвикт амьдардаг байсан юм л та. Тэнд яг хот руу орох замд нэг том царс мод байдгийн. Би тэгээд эхнэртээ чи минь шинэ эр хүнтэй болоогүй бол хэрвээ намайг дахиад хүлээж авахд бэлэн гэвэл тэр модон дээр шар өнгийн алчуур өлөгчөөрэй. Тэгвэл би унаанаас буугаад яваад очино. Харин намайг хүлээж авахгүй ортас мартя гэвэл модонд алчуур өлгөхгүй өлгөд хэрэггүй. Би яах вэ? Цаашаа замаа хөөчихнө гэж бичсэн юм. Хөөх. Охин нэгэнтээ дуу алдаад бусадтай энэ тухай ярьж өгчээ. Удалгүй автобусанд яваа хүн бүр Брансвик дөхөж ирэхийг тэсэн ядан хүлээнгээ. Вингогийн эхнэр 3 хүүхдийн зургийг гар дамжуулан үзцгээв. Эхнэр нь эгэл борог авч ер бусын үзэгсэлэнтэй хүүхдүүд нь тунж дэгтэй дөрөв товцаар жигдэрсэн байна. Автобус Брансвикт 20 бээрийн зайтай ойртоод ирлээ. Өнөөх залуус цонхны дэрэгдэх суудал шилжин сууцгааж аврах том царс модны барааг харуулдаж эхлэв. Харин Винго цонх руу харахаа болоод царайгаа хамаг байдгаараа үрчийлгэн ахиад урам хугарах вэ гэсэн шиг бие чангалан явна. Брансвикт 10 бээрийн зайтай. Удалгүй 5 бээрийн зайтай ойртоод ирэв. Тэгсэн гинэтхэн залуус дор бүрнээ суудал дээрээ өндийн зогсоод орилж хашгиралдан, зарим нь нулимс унган, зарим нь баярын бяцхан бүжиг хийгээд эхлэв. Вингогоос бусд нь бүгдээрээ хөөр хөгжөн болов. Харин Винго гайхаж балмагдсан аятаа хөдөлгөөнгүй сууж царс модыг ширтгэж. Модон дээр бараг 20, 30 магадгүй бүр хэдэн 100 шар алчуур өлөгч гэж. Аврах царс мод салхинд дэрвэх угталтын баярын дарцаг адил харагдана. Хөөрсөн залуусыг орилж хашгичхтай хамт хоригдол явсан эр суудлаасаа өндийн гэртээ харихаар автобусны урд талын хаалга руу яаран зүглөв. За энэ өгүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдөр дандаа ийм богинохон өгүүлэлгүүд уншина. Дараа нь ярилцсанаа их хөөрхөн өгүүлэг байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Итгэл даах герман чанар хэд их ажиллаж байна. Хэд их брэнд маань за яг ямар учиртай байдгийг одоо тайлбарлая. За бид одоо тавилгын хамгийн их хөдөлгөөнд ордог хэсгийг алиг гэдгийг бол мэдэн те. Нугас, шургуулганы зам байдаг. За энэ хоёр ерөөсөө өдөр болгон онгойж, хаагдаж одоо бидэнд тавилга маань хэр чанартай вэ гэдэг шалгалтыг байнга өгч идэг штеп. Эвдэрлэн ч гэсэн яг энэ хоёроос эхэлдэг. За нөгөө талаар хүн бүр гэртээ 5 тухтай байхыг хүсэж байгаа. Харин жинхэнэ 5 тух гэдэг бол гоё харагдахаас гадна дуу чимээгүй, зөөлөн хөдөлгөөнтэй, олон жил асуудалгүй ашиглагдахыг хэлж байгаа хаа. За өдөр бүр мэдрэгддэг жижиг деталь 5 тухыг бүтээдэг. Энэтэй марахгүй бах. Тэгэхээр хэд их бол одоо тавилгын тоног оруулж ирж байгаа компани юм. Тэгэхээр тоног гэхээр бид нар гоё сайхан юм биш, яг энэ нугас, за тэгээ шургуулганы зам гэд эхлээд ойлгочиход болно. За тавилга бол мэдээж одоо жил болгон солиод идэг юм биш.
одоо маш том хөрөнгө оруулалт шүү дээ. Хэдхэн удаа л одоо гаргадаг том шийдвэрүүдийн нэг. Тэр үедээ та чанартай тоноглолтой олон 10 жилийн насжилттайг сонгочих юм бол ирээдүйд өөртөө хийж байгаа хамгийн зөв хөрөнгө оруулалт болно. За, Германы 135 гаруй жилийн түүхтэй дэлхийд танигдсан тавилгын тоноглолын Ethic брэнд Монголд албан ёсны эрхтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр шинээр орон сууцнд орж байгаа, тавилгаа шинжилж байгаа айлууд маань тэр хавтан юу гэдгийг гой сайхан шил тэдрийгээ сонгож болно. Гэхдээ та нугас тэр шургуулганы зам эдрийгээ одоо чанартайгаар сонгож байж мэдээж насжилт нь удаан байх юм шүү. Хэдэн жилийн дараа тавилганыхаа одоо нүрийг солиё гэхээр өнгөн зүрх, за олон удаа нугасын сальсаар байгаад идэлгээ муудах зэрэгээр маш олон асуудлууд гардаг. Тэгэхээр та хэрвээ тавилгаа одоо өөртөө тохируулж хийлгэж байгаа бол нугасаа эднийхийг сонгох нь хамгийн зөв сонголт юм шүү гэдгийг хэлмээр байна. За, би бүр очиж үйлдвэр дээр нь шоурум дээр нь очиж үзсний хувьд бол маш гайхалтай юм байлээ. Тэгэхээр нугас тэгээд нугасны шийдлэр бол бид нар бас айгүй гой загварт оруулж болох маш гоё одоо болон тохойн ашиглагддаггүй тэр зайг бас ашигтайгаар ашиглах, өдөр тутмын дэмий хөдөлгөөнүүдэд багасгах энэ мэт айгүй олон давуу талууд байлээ. Тэгэхээр тавилгыг бол эрэгтэй хүн сонгодог, харин эмэгтэй хүн хэрэгэлдэг ихэнхдээ. Тэгэхээр та галтайгоогоо бүр хамгийн хайртай эхнэртэй хамгийн гоёор одоо эхнэрийнхаа тав тухайг бүрдүүлж сонгоё гэвэл зөвлөлдөөд тэгээд эднийхийг сонгорой гэж зөвлөх байна. Та чанартай тавилга хиймээр байгаа бол сайн тоноглол сонго, Германыг сонго, тэр дундаа Хэтхийг сонго. За, хаягийн үед хаан улд өрөөг 3 дугаар хороо Дизайн Централ төвийн 201 тоотод байрлаж байгаа. Утасны дугаар 7777 1456 9595 1456. Нэвтрүүлгийг дэмжиж ажиллаж байгаад баярлалаа. Зохиолч Гау Шинжийн цэцэрлэгт хүрээлэнд. Лав долмын орчуулгаар. Энэ хавар зугаалаагүй их удсан байх шүү. Өөртөө зав чөлөө гаргахаа бүр болчихж. Харин тийм ээ. Хин хүнгүүл тийм болж тээ. Ажлаа тараад харих гээл яарах юм. Цаатай амьдрал гэдэг тэгээд адгаж яарах зуурал дуусах идтэгэ. Жаахан байхдаа би эндхийн зүлгэн дээр хөрөөх дуртай байсан. Би ч гэсэн аав ээжтэйгээ хамт их хэрдэг байжээ. Олон хүүхэд бужигнаад л сайхан байж тээ. Тийм шүү. Ялангуяа чамайг байхад. Санаж байна. Чи 2 салааг эзэгтэй байсан да. Чи харин дандаа мөрөвчтөө өмсдөг их хэгжин хүүхэд байсан шүү. За, чи ч гэсэндээ ямар муухай шазрун хэг яг хийсэн охин байлаа да. Худлаа яриад байгаа ч. Нээрээ гимдээ. Чамтай шөргөөцөлдөх хүүхэд лав байдаггүй байсан даг. Завгүй элхүү дээ. За, ямар ч байсан чамтай тоглох дуртай байснаа. Бүр бөмбөг өшгөлдөг байснаа санаж байна. Гү чи бүр давсалж байна. Гү хизээ чи тоглодог байсан юм. Дандаа нэг тийм цагаан шахаа өмсчихнэ. Тэгээ тэрийг халтар болгохгүйгээд нормайс юм л сууж идэг байсан биз дээ. Нэрээ. Би тоглодог л байсан штэ. Хүүшээ нэрээ цагаан шахаа өмсөх дуртай байсан юм байна. Гүнж шиг үү? Гүнж гэжтэй. Бэлтгэлийн гуталтай гүнж гэж юу гэдгийг. Тэгээд удаачгүй танайх нь нүүчгсэн. Тэгсэн. Хагас бүтэн санд ирдэг байснаа. Сүлдээ ч бүр үзэгдэх байсан та. Яах вэ? Том болчиход л тэр. Муу ээж маань чамд их сайн байж үлээ. Мэднэ. Манайх охин хүүхэдгүй болоод тэр байхаа. Нэрээ бид хоёрын хүмүүс эгчдүү хоёр шиг гэдэг байсан шүү. Хөөй. Чи ч одоо чацуу гэдгийг мартчихаагүй зү. Нарийн ярих юм бол байна. Би чамаас бүр 2 сараар ах хүн шүү дээ. Гэхдээ л би чамаас 4 хороо өндөр байсан биз дээ. Яг ихч шиг ч харагддаг байсан. За яах вэ? Октод угаасаа төрүүлж өсдөг болоод л тэр. За тэр яах вэ? Өөр юм ярил л да. Юу ярих вэ?
Модод гудамны нарийнхан зам хоёр талаар нь эгнэн ургасан агар моддын сүүдэрт сүүмийн хэрэгжээ. Моддын цаадах ялгүй хивээсэн өндөрлөг дээр жижигхэн улаан цүнхтэй. Богинохон таашинцтай залуу бүсгүй байгалийн чулуугаар засаж янзалсан сандал дээр сууж байгаа харагдах юм. Хоёулаа ч гэсэн жаахан суух уу? Тэгье. Нар удахгүй жаргах нэ. Гоё харагдчихэ шүү. За тэгэд иймэрхүү хиймэл орчинд онцгүй байдаг юм аа. Чи өөрөө цэцэрлэг түрээлэнд ирэх дуртай гэцтэй. Жаахан байхтаа л гэхээс над шиг уултай устай газар олон жил амьдарсан хүнд дурлах таашаах юм энд ёстой даанч алга да. Би ч одоо хүний хүлгөрөөгүй ойд 7 жил түлээчи хийлээ шүү дээ. Амьдрах арга олоод л байж тээ. Ойч буянтай шүү. Өнөөх эмэгтэй өндийж сүлжилдсэн мэд моддын сүүдэрт бараантан хүглийх замууд харж байна. Хандсан зүгээс нь хідэн залуус айсуу агаад тэдний дунд шанаарууга үсээ унжуулсан нэг өндөр хар хүс содон харагдаж байна. Моддын дээхэнтэй цэцэрлэг түрээлэнгийн чулуун хашааны харалдаа цаахан тэнгэрийн хаяа гал улаанаар дүрлцэж жаргаж байгаа нарны нэлэрхүү ягавтар туяандор долиглох үйлс сэмэрсгийн хөвнө. Нар ийм гоё жаргаж байхыг хараагүй их утсан байна. Гүй тэр тэнгэр бүр яг шатж байгаа юм шиг харагдаж байна. Тийм байна. Нэрээ түүмэр шиг байна. Юу шиг ээ? Ойн түүмэр шиг ээ. Ямар байдгийг? Ойд түүмэр дэгдэхээр тэнгэр яг ийм болчихдгийг. Гал гэдэг чинь бүр нэг солиорчгсан айтай л хавь орой самарна. Шатаж эхэлсэн модыг тайрч амжихгүй гэж. Үнэхээр амар шүү. Тэгээ булгарсан, хугарсан мод эн тэндээс шунг наадж байгаа юм шиг холоос хідэн саваа мод түүдэг рүү чулуудж байгаа юм шиг харагдана. Догширч улангассан ирвснүүд ойгоос бүр үсэрч гарч ирээд гол руу үсрэн гэд боддоо. Гэхдээ тэгээ бүр яг өөдөө сэлээ шүү дээ. Юу ээ? Ирвс чи хүн рүү дайрдаг үсттэй. Гэхдээ бүр тийм ч юм бодох сөхөөгүй болчихгүй юу? Тэгэд хүмүүс буудах уу? Юун ирвс мантай бас л айж төгсчихсэн улс голын ирэг дээр учраа олохгүй зогсож байгаа юм чинь. Тэгэд юу н тийм их төмрийг яаж дарах уу? Газар авчих юм бол яагаад ч нэмэргүй дээ. Гол горигч тус болохгүй. Тэгээд нэг тэрүүхэндээ намтс хийснээ нөгөө иргийг хойхолж гардаг юм чинь. Тэгээд бүр иргэн тойрны хідэн ли газар утаа угаар болно, амьсгалах чаргагүй болно доо. Салхи иргэхийг эсвэл нэг томхон нуур цөөрөмд тулаад төмөр зогсохыг хүлээхээс аргагүй болно. Эсвэл бүр гал авалдсан газрыг шатаж дуустал нь хүлээнтэй. Өнөөх харагдаж байсан эмэгтэй буцаад суудалтаа суучихлаа. Жижиг улаан цүнхээ дэрэгдээ тавьчихжээ. Өөр үзэж харсан юмнуудаасаа яриач. Өөр юу ах вэ? Бага байлгүй дээ. Сая ярьсан чи их сонирхолтой байлаа. Гэхдээ тэр болгоныг яаж ярих вэ? За тэгээд ч утгагүй эз. Гэхдээ харин чиний тухай ярив. Миний тухай юу? Тийм. Би охинтой болсон. Хэдэн настай юм? 6 настай. Чамтай адилхан уу? Хүмүүс адилхан л гэдэдгийм. Чиний жаахныхтай төстэй баха. Цагаан шахаа өмсдөг үү? Үгүй ээ. Арьсан гутланд дортой. Аав нь байсхийгээ шинэ гутал авч өгдгийн. Чаацтай юм аа. Сайн нөхөртэй болчихдог. Надад сайн нь ч сайн шүү. Гэхдээ азтай үгүйгээ мэдэхгүй л байна. Чи бас давгүй ажилтаа гэвэзтэй. Гүй яах вэ? Үеийн хүүхнүүдтэй харьцуулахад муугүй. Өдөржин албан тасалгаанд суун, дарга нарын бичиг баримт янзлан, утас савна. Нарийн бичиг юм уу? Бичиг цаасал цэгцэлдгийн. Бас нарийн ажил юм аа. Дарга нар чинь чамд итгэдэг байх нь.
Үйлдвэрт ажиллахаас яхав дээр л дээ. Чи ч гэсэн элдвээ ажил хийгээ үсттэй. Их сургууль сурсан болохоор одоо нарийн мэрэгжлийн ажил хийж байгаа үсттэй. Тийм ээ. Яхав хичээснийхээ үрийг хүртчихэл байна. Жаргах нарны хурц тод өнгөнүүд хэдийн үгүй болсон ч хүрэнтэн бараах тэнгэрийн хаяанд нүүгэртэх хар үлсийг улбар шаргал туяа эмжин хоцорчээ. Даашинцтай бүсгүй сууга энгэр газрын цаадтайх түгэл бараантан эмэгтэй толгойгоо гудайлгсан харагдана. Тэр бүсгүй бугуйн цагаа харлаа. Тэгснээ ухсхийн босож цүнхээ аваад сандлыг тойрон холигсноо цүнхээ буцаага тавьчих юм. Тэгээд аанал урдах зам руугаа гордонгуй харна. Хүссний олж хараагүй нэлэрхий агаад эргэн тойрноо дэмийл тойруулж харснаа үйлсийн цаагуур шургасан сарыг ажин ахиад л тэр бүхэндээ эргэлдэж эхлэв. Тэр эмэгтэй хүн хүлээгээд байгаа мó та. Хүлээгч муухай шүү. Одоо ч тэгээд ирчүүд нь хүлээлгдэг болж. Хотын хүүхнүүд илүүдэд тэр биз. Харчууд ч гэсэн цөөдөөгүй л байх. Эр хүн шиг эр хүн хавардчхад л тэр биз. Царайлаг бүсгүй байна шүү. Эмэгтэй төрүүлж дурлсан болж балархан дээ. Хүлээж байгаа хүн нэрх болов уу? Химэдхүү. Удаан хүлээвэлч ястаа галзуур нь байх та. Азуулахад хүн хүлээдэг нас ард үлджээ. Чи ер нь хэнийг нэг ингэж удаан хүлээж үзсэн үү? Мэдгүй. Өхөр маань өөрөө гүгээд ирдэг байсан. Харин чи хүлээлгэж үзсэн үү? Би болзоонд хизээж хоцордгүй. За, найз бүсгүйтэй л үздэй. За, тийм л гээ да. Тэгээ яагаад гэрлэхгүй байгаа? Гэрлэж магадгүй юм. Юу вэ? Чи сайн биш юм уу? Яах вэ? Тэрнийг өрөвддөг юм. Өрөвдөг чинь хайр биш штэ. Хайргүй юм бол юунд дүр эсэгдэг юм? Өөрийгөө л хуурч байгаа царай. Өөрийгөө хуурна гэдэг чинь өөрөөлөгч гэсэн хуурж байгаа, мэхэлж байгаа гэсэн үг. За, өөр юм яри. Тэгээ өөр юм яри. Нөгөө бүсгүй буцаад суучглаа. Гэхдээ удалгүй бас л үндэж замууд харах юм. Тэнгэрийн хаяанд хулбартуу туяаны сүүлийн зурвас гялба үзэгдэхтэй үгүйтэй болов. Тэр дахиад алсав. Энэ удаа хүмүүс өөрийг хараад байгааг мэдрэг бололтой санаа зовсон аятай бүх тийсгийн биеэ өвхэд даашинцныхаа хормойг хинэггүйхэн эмэрч байгаа дүр үзүүлв. За, өнөөх нь нэрэхгүй нэ. Харин л тэ. Ийм юм болох ч муухай шүү. Болох эсгүүч нөөн юм болчихдаг дөө. Тэгээд найз бүсгүй чинь хөөрхөн үү? Үгүй ягч тэгж хэлэхэргүй. Ямар муухай юм бэ? Чи хайргүй юм бол салаад царайлаг хайртай хүний олоод суул та. Царайлаг хүүхнүүд намайг тоохгүй штэ. Яагаад? Би чинь ард тал муутай хүн. За, тийм юм яриад ах юм. За, яриха болёо. За, хоёулаа ер нь явах уу? Чи манайхаар очих уу? Гү нэрээ, охинд чинь бэлэг аваад очдөг юм билүү? Чамд сайн сайхныг хүсэж байгааг юм нээлрэл болог. Битгий ийм юм яриад байл та. Юу нь болохгүй байгаа юм бэ? Чи дандаа хүн гомдож явах юм аа? Санаатай биш шүү дээ. За, би л чамд аз жаргал өрөөх учиртай байх. Тийм юм сонсмооргүй байна. Чи тэгээ жаргалтай байна уу? За, ийм юм яриад яах гэсэн юм бэ? Гэхдээ энэ олон жилийн дараа чамтай уулзахад амаргүй л байлаа. Тэгэхээр эн чинь гонигтай юм яриад яах юм бэ? За, тэгвэл өөр юм ярий. Өнөөх эмэгтэй дахиад л босоо зогсож чаж. Замаар айсуу нэгний яарсан алхаад уулдна. Заашгүй дээ, хүлээж байгаа хүн нэрж явах шиг байна шүү. Зотон даван үүрг өвчтэй залуу хархуу алхаагаа удаашруулахчгүй явсаар тэр эмэгтэй хажуугаар өнгөрөхөд бүсгүй харц бурууллаа. Хүлээсэн хүн биш байж л дээ. Яасан муухай юм бэ?
Тэр эмэгтэй уйлаад байгаа юм шүү. Хин? Эмэгтэй огцом хөдөлж гараа өргөн толгоогоо барих нь нүрээ тарж байгаа юм шиг харагдах ч чухам яаж байгаа нь харуу бүрээд үл үзэгдэнэ. Болж өмрийн жиргэн бүглүүхэн дуулдах юм. Энд одоо хүртэл шуу байдаг юм уу? Хөөе, ганц танай ойдол байдаг гэж бодоогүй зү. Харин болжмор сонсогдохоор нь гайхлаа штт. Ингээд чи гүм айхтар их замтай олжээ. Химлүүлэхгүй тулд хэдэрлэх хэрэгтэй байдаг юм аа. Тэгж байж л үддий хүрлээ. Юунд ингэтлээ хийж өрхтгийг. Ерөн завсан нь ганц чи биш штэ. Хөдөө цөлөгдөж ажлын мал болоогүй хэн байдгийг. Таньч мэдэх хөнгөө газарт очсон эмэгтэйчүүдэд бүрч хэцүү байсныг чи ер нь мэдэж гин үү? Би л гэхэд өөр сонголт байгаагүй болоод л гэрэлсэн. Нөхрийн маань эцэг их намайг хот руу татсан. Би чамайг буруутгаагүй штэ. Хин ч хэнийг ч буруутгах эрхгүй. Замын гэрэл асаж саяхан л ногоорон байсан модод сүүмэн шаргал өнгөөр туярч эхлэв. Үдшийн тэнгэр сааралтан бүгдээж хотын дээрх одод ч амьтаа үгүй мэдэгдэхгүй бүрэлзэх тул моддын дунд ялтаах замын гэрлэл бүгдээс тод харагдана. За хоёлоо явсан дээр баха. Угаасаа энд хэрэггүй ирч. Хүмүүс бид хоёрыг хос гэж андуу орох үедээ нөхөр чинь мэдвэл буруугаар ойлгочих واخ. Тэр тийм хүн биш ээ. За. Үнэхээр сайн хүн юм. Чи манад өнжиж болно штэ. За нөхөр чи ямар урьсан биш дээ. Би урьж гин. Тэгээ ялгаагүй юм биш үү? Анханасаа гэрээ чи мэддэггүй тусгүй юм болж л дээ. Тэгсэн бол юу гэж ажил дээр чи очиж чамайг сургалах уу? Би шууд л гэрт чин давхад орохгүй юу? За битгээ дими юм яриа те. За. Хоёулаа одоо хин хиндэ үг хаяад яах вэ? Чи өөрөө дими юм яриад байгаа үсттэй. Өөр юм ярья. Тэgi. Тэртех төгөлд харанхуй татаж хүлээгч эмхтэй харагдахаа болов. Тэр хаваас гагцхүү цагаан улаангарын ногоо навчсал гудамны гэрэлд хаяахан гялтганаж үзэгдэнэ. Үл мэдэг сэвэлзэх салхинд чичигнэх навчаас торох шиг намрахаж. Нөгөө эмхтэй чи яваагүй л байгаа юм бах та. Яваагүй. Мод түшээ зогсож ах шиг байна. Хоосон сандлаас хэдхэн алхмын цаад тайх том модыг хэн нэгэн түшсэн харагдана. Яаж байгаа юм болоо? Яах вэ те? Уйлж ах шиг л байна. Юунда уйлдаг байна? Юу? Гүч ирэхгүй байгаа хүний араас уйлаад яах юм? Өөртөө сайн хүн олоод л аавн үз. Зүгээр явбал таарна. Найдвар байгаа олоод л хүлээсэн байж таараа. Амьдралд юу ийс тохиолдох вэ? За тэг очир нь олдчил таарна. Чи ер нь битгий мэдэмхэр эдвэ? Эмэгтэй хүнд ямар байдгийг чи яаж мэдэх юм? Ирчүүд гэж ам нэхэрэл хүн гомдоож байдаг болсон. Эмэгтэй хүн гэдэг чинь дандаа л дорой буурай байдгийн. За тийм юм бол хүчтэй болох гэд хичээхэд болохгүй юу байгаа юм бэ? Их цэцэрхэж байх шивтэй. Санаа зовхын бишгүй байхад заавал ирж хайхын хэрэг юу байгаа? Бүх юмыг зүгээр байгаагаар нь хүлээж авч болдгүй юм бах та. Харин ч байх ёстойгоороо байж болдгүй мөчнөө байна. Би зүгээр л хүмүүсийг хэрэгтэй юма хийсэн дээрээ л гих гээд байгаамаа. Шал утгагүй. За явъя. Чамаг оройн хоолнд оруулъя. Би юм мэдмээргүй байна. Өөр юм ярья. Юу ярих вэ? Чи өөрийнхөө тухай ярил та. Хойч үеийнхнийхээ тухай ярья. Охины чи хэн гэдгийг? Би уг нь хүүтэй болохыг хүсэж байсан. Хүү охин ялгаа юу байгаа? Ялгаатай. Эрэгтэй хүүхэд том болоод охид шиг зовхгүй штэ. За бид өмнөөс нь зовлонгийн үүрчихсэн болохоор ирээдүй хүмүүс зовхгүй. Яна тэр эмэгтэй уйлаад байна. Навчис сэрчигнэх дундаас аяархан мэгшин сонсогдно. Яа хараггүй өнөөх чулуун сандал хөгшин модны зүгээс ажээ. Яна очоод харагдах уу?
Хэрэггүй баха. Гүй яах вэ дээ? Чи очил та. Гүй ийм үед эмэгтэй хүн очих юм бол зүгээр юм шүү. Тайтгаруулах хүн хэрэггүй баха. Яа, өстой ойлгохгүй маа. Чи угаасаа хизээ юм ойлгож байлаа та. Ойлгоод яах юм? Ойлгогдоод ирэхээр л зовлон болно шүү дээ. Тэгээд ойлгохгүй ээж бусдыг аргадаж яах гэж чам? Өөрийгөө л тайтгаруулвал баруун юм шүү. Юу гэсэн үг юм? Бусдад ямар байдгийг чи мэддэггүй штэ. Мэдэж мэдэрхэн зовлонтой юм бол ойлгох гэж хичээх нь илүү зан юм шүү. За явъя. Тэгэд манад очихгүй мүү? Шаардлагагүй баха. За. Тэгвэл ингэж баяртай шивдэ. Уг нь чамайг маргааш оройн хоолнд өрье гэж бодсон. Нөхөр маань ч гэртээ байх юм. Очихгүй байсан дээр үз. Тийм үү? Өрөөл мэд. Эмэгтэй ойлгох дуу харанхуй үед бүрч ойртох шиг болов. Үдшийн сэвшээнд үл мэдэг жижигнэх навчсан чимээ тэрний тасалданг дуутай зэрэгцэн. За гэрлэхээрээ би чамд захиа бичнэ. Хэрэггүй. Дахиад ажиллаар ирж таарвал танахаар дайрч магадгүй шүү. За тэр бүр дэмий байлгүй дээ. За та дэмий юм болжээ дээ. Юу? Чамтай уулздаг нь юу н дэмий болжээ. Яах вэ? Ирсэн чинь буруу биш л дээ. Одоо хинхэнийгээ буруутгаад яах юм? Цаг үе маань л буруутай. Бүх юм хард үлдсэн штэ. Мартаж сургал хэрэгтэй. Бүх юмыг мартна гэж хаа байх вэ? Цагийн ирэхээр болох байлгүй дээ. Чийлт их бах. За, би чамайг автобусанд суулгаад өгье. Тэд явхаар үндэв. Сааралтанд дүнхий хөгшин модны дэргэдэг чулуун сандлын хавьяас эмэгтэй хүний дуугүйхэн мэгших нь бүдэг бадагхан дуултна. Гэвч эмэгтэй ер харагдахааргүй болжээ. Хоёулаа ер нь тэрнийг харгисан дээр баха. Цагаан улаангарын нялх ногоон навчис замын гэрэлд гялтгнан торгоны өвдөс адил дэрвсээр үлдэв. За энэ өгүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. За зохиолтойгоо нэвтрүүлэгтэйгээ хамт байсан хүмүүс маань ямар сэтгэгдэл төрсөн бэ? Бүгдээрээ гоё комментээр бичээрэй. Та нарынхаа комментиг унших, бас өөрөөр харж байгааг мэдрэх, өгүүлэлгээр дамжаад ямар цаг хугацаанд, ямар дурсамжчин сэдэрч цаг хугацааг бас цаг хугацаагаар аялсныг сонсох надад бас их гоё идэг шүү. За тэгэхээр ерөнхийдөө сая сүүлийн өгүүлэлэг бол их өөрөөр бичигдсэн байна. Энд одоо нэг юм хоёр хүний харилцсан яриа жүжигний зохиол шиг яваад байгаа байдал нь дээрэс нь тэр нэг эмэгтэйгийн сандал дээр суугаад хайртай хүнээ хүлээгээл байгаа тэр дүрслэлүүд нь яг энэ хоёр хос байсан юм шиг байна. Би бидээ сайн байсан энэ хоёрын тэр эмэгтэйгийн сэтгэл зүй тэр харагдаж байгаа эмэгтэйгээр л дүрслэгдээд байна. Гэж шал дэмий хүлээж чахаар явал та гэж залуу нь бодож байхад учиртай олоо хүлээж байгаа гэж шаналаад адилхан ойлгоод байгаа тэр эмэгтэй. Гин сэтгэл зүй энэ залууд яг л тэгж татагдчихсэн болов уу? Гэхдээ бас үгүй гэх газаргүй энэ залуу ч гэсэн хайртай. Гэхдээ илэрхийлэхийн хувьд нэг ийм л хүн хайрын хил нь өөр. Зорин ирээд ажил дээр нь сураглаад уулзсан хэрнээс сэтгэлийн үгээ хэлж чадахгүй. Харамсаад байгаагаа хэлж чадахгүй. Өөр эмэгтэйтэй сууж чадахгүй байгаа хэрнээ илэрхийлж байгаа юм. Тэгэхээр яг хуу энэ харилцан ярианаас надад ойлгогдсон нь бид өөрсдийнхөө хайрын хилээр тэр хүн таныг хайрлна гэж бодож бас үнцэнтэй хайрын харилцааг маш их алддаг гэж магадгүй. Байгаа нь л тэр. Таны сонгосон, таны хайрлалцж байгаа хүний илэрхийлж байгаа нь л тэр. Огт өөрийгөө илэрхийлж одоо ярьдаггүй, сэтгэлээ дотроо юу болж байгааг илэрхийлдэггүй хүнийг та бурууга хүлээгээсэ, хайртайгаа илэрхийлээсэ, юу бодож байгаа мэдэрч байгаагаа хэлээсэ гэж хүлээх юм бол тэр бас их харгас хүлээлт шүү. Байгаа л тэр. Та ямар хүн тайртай вэ гэдгээ эхлээд сайн бодож үзэх хэрэгтэй. Тэр хүнээс гарах хэмжээний ямиг хүлээх хэрэгтэй. Тэгэхгүй тэгээд өөртөө таарсан юм хүлээгээд ах юм бол ямар ч харилцаа зовлон болох учраас өөрийгөө бас нөгөө хүнээ мэдрэх юм бол гомдол баг юм да тий. Ямар ч харилцаан дээр найз нөхдийн ч тэр харилцаан дээр. За энэний өмнө уншигдсан шар алчуурны түүх өгүүлэлэг
надад бас их гой санагдлаа. Бас л хайрын хэлийг энэ дээр давхар хачирлаад ярьж болох юм шиг санагдаж байна. Яагаад гэвэл эрэгтэйч дээр амьдралын завлан зүгтгүүрийг үзэж байхдаа эхнэрээ өөр хүнтэй суучаач гэж тийм гоё 50 сэтгэлээр эмэгтэйгээ хайрлсан байна. Хэдий би хайртай байлаа гэд хол байна. Тусалж чадахгүй, дэмжиж чадахгүй, ганцаарц үед нь байж чадахгүй, хуваалцаж чадахгүй учраас өөр хүнтэй болвол суугаарай, яваарай гэж хэлж байхад тэр эмэгтэй нэгч цагтал бичээгүй мөртлөө тэр модыг шар алчураар дүүргээр хэмжээнд таньжлыг хүлээжээ. Тэгэхээр бас юм чив чимээгүй хайрыг хэлбэж болж гин. Эндээс бас анзаарч болж гин те. Алдаа хийж болно. Хүн болгонд уучлагдах, эсвэл ойлгож ухамсарлаад эргээд хүн шиг амьдрах боломж заавал байдаг. За эхний өгүүлэлэг дээр тэр нэг өстө нөгөө өөрийнхөө толгойд ирэх бухлыг харахгүй ч хүний толгойд ирэх өвсийг харна гэж яг энэ те. Өстө нэг л мэддэг гэдэг байгаа тэр. Энэ ер нь эдхийн шунал, эд хөрөнгийн шунал, за дур татчаалын шунал гэдэг юм уу. Нүхний нэг айхтар 3 шунал байдаг. Тэрний нэг байна. Гэхдээ тэрийг үннээр нь хэлж чадахгүй. Би бол иддэггүй. Та тэгээрээ нөгөө өөрийгөө мэдгүй хүнд зөвлөд идэг тухайд л бас энд илэрхий гарч байгаа нь бол тэр байна. Даалд утга нь бас юу юм бол манайхан бодоод тунгаагаад өөр өөрсдийнхоороо тайлхыг хичээгээрээ доор бичээрээ. За ингээд нэвтрүүлэгтэй хамт байдаг хөөхөн мэдэр сонсдог сонсогчдод бүгдэнд нь хайртай шүү. Маш их баярлалдаг шүү. Уран зохиолын цаг дээр зохиол унших бол миний хувьд амралт, аз жаргал маш гоё юм байдаг шүү. За ингээд шинжлэх ухаан танин мэдхүү од мөндөр сууг уран зохиол таартай үзэх сонсогчдод зориулж дэлхийн шилдэг 50 өгүүлэг нэвтрүүлгийнхаа шинэ дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр сууг, NTV телевиз, од мөндөр радио 83.3 107 телегоноор хүрлээ. За энэ дугаарыг хүрэхэд дэмжиж ажилласан Төмөр замын гармын аюулгүй байдлыг хангах ажлын хүрээнд төр зогс бууяар нөлөөллийн аянийг зарлаж байгаа Улаанбаатар төмөр зам маань за мөн ихтгэл таах герман чанар хэд их дэмжиж ажиллалаа. Хамтрагчдаа баярлалаа. За ингээд дараагийн нэвтрүүлгээр олзъя. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сууг нь энэ мэдчлэн таны мэдхүү мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүүг түгээх нь үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худал агшлын банкны дансгаа 4191 тэг 4518 Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар од мөндөр суугийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.